За бондтой холбоотой асуудал. Яг бонд гэдэг нь бол үрл юм л да тий. Саяхан манай нэг хамаатны нэг өхний найз залуу нь тэр өхний эм бүгжийг ломбардтан тавьд нэг үр тавьчихсан. Тэгээ би тэр өхөнд хэлчихсэн. Наад тулгайч залуучсаа салаач шин. Хүнийг авчиад ингээд ломбардтанд хэлэхгүй авч тавиад хусгаан юм үр жилт. Тэгвэл яг энэ яагаад энэ чиг татчих нь хэр энэ удаагийн бонд буюу энэ үрийн асуудал бол нэг юм хулгайн замаар тавих гэдэг үр гэж би хараад байхгүй. Тэгээ таид маань энийг сонсоод цочирч яж магадгүй. Яагаад ийм яриад? За би тэрийг ярья. 2024 оны Монгол улсын төсөв 1.5 их найдын алдагдалтай гарсан. 1.5 их найдын алдагдлыг яаж нүхтэг вэ гэхээр засгийн газрын бонд гаргах замаар буюу үр зээл тавьж дарддаг. За өнөөдөр гэтэл бид нар энэ танхим дээр гадаад бонд 700 сая доллар буюу 2.4-с 2.5 их найдын асуудал. Дотоод бонд буюу 500 тэрбум нийлээд 3 их найдын үрийн асуудлыг ярьж байгаа. Монгол улсын 24 оны улсын төсвийн алдагдлаас даруй хорт хийх. Бид юу сэтжиглэж байгаа нөхөр аливаа сонгуулийн жил улсын төсөв алдагдaltaй сонгуул зориулсан төсөв болдог. Үрлэгэн зардал ихтэй. А гэтэл энэ улсын төсвийг бол одоо нийт ард түмнээр харжгаад намар улсын хурлын одоо 76 гишүүн хянаж байгаа ч юм уу хэрэлж байгаад батлагдав. Нэгсэн доо хяналттайгаар батлагддаг. Гэтэл одоо ингээд сонгуул зориулаад одоо чил ирэх баригч нам бол шинэ хоршоо хөдөлгөөнл гэж байна. Малчтын зэлийг тэглэнл гэж байна. Гэтэл одоо хөдөө орон нутагт малчтын сандыг авах гэж байгаа юм уу? Ийм үрлэгэн иймэрхүү зардлуудын тухай яриад байгаа юм. А энэ төсвийн алдагдлыг нэмж чадахгүйгаа өнөөдөр хот руу оруулж ирээд нийслэлийн татвар төлөгчдийн нийслэлийн иргэдийн нуруун дээр ирээдүйн хойч үед нь тавиад байна гэж би ингэж хардаад байгаа. Тэгэд энэтэй холбоотойгоор би асуулт асуух чам. Одоо энэ тогтоолын төсөл байна. Би яагаад энийг ингэж хулгай гэж хэлэв? Энэ тогтоолын төсөл дээр зүгээр л дэмжсэх вэ гэдэг ийм л залт байгаа. Хүн хэрэв үр зээл тавих байгаа бол хоёр хүчин зүйлийг маш нарийн харж ийж шийдвэрээ гаргадаг шүү дээ. Нэг нь бол хүү. Хүүгийн хэмжээ. Хоёрдог нь зориулалт. А эндээс бид нар өнөөдөр нийслэлийн иргэдийг төлөөлөөд энэ чухал шийдвэр гаргаж байгаа юм бол бид нар энэ хүн хідээс их байж болохгүй гэдгийг бид нар өнөөдөр чиглийн гарах ёстой. 30% одоо төрүүн тэнд сайн зэрэг дарга. Оо тийм байхгүй энэ эрдэнэ цогтлол юм 70 эрдэн тэрбум бодлоо яриад. Үгүй шүү дээ мэдхгүй шүү дээ. Таны хэлж байгаа шиг үнхэрийн зээлийн хүүн 30 тэрбум байх эсхийг мэдэхгүй шүү дээ. Яг үүний тогтоолын төсөлөөр алга. Энэ шийдвэрийн томьёолол дээр энэ үрийн хэмжээ одоо хүүгийн хэмжээ тэд байна гэсэн юм байхгүй байгаа байхгүй. Тэгээ нэгдүгээр асуудал бид нар эндээс шийдвэр гаргаж байгаа бол хүүгийн хэмжээ тэдээс дээш биш болохгүй гэдэг тогтоох хэрэгтэй. А хоёрдугаар асуудал энэ ингээд яг хөө ингээд сонсохоор одоо мэдээж манай нийслэл хотын хамаг асуудлыг проблемуудыг тавьсан байгаа юм л та. Өтгөл төр одоо орон сууцуулах хөтөлбөр зөв үнэн. Бөөрлүүтийн цахилгаан станц зөв. А тэгвэл тэрийг хэрхэн яаж явуулах гэж байгаа гэдэг тэр зөвлөлтийн тэр одоо 10 механизмын талаар өнөөдөр Нямбатар дарганы яриад байгаа зүйл энэ дотор байхгүй. Өнөөдөр энэ зүгээр тахин одоо ширээн дээрээ сууж ярих нэг хэрэг. Энэ шийдвэр чинь цаасаар баталгаажчих чинь өөр нэг хэрэг. Жишээлбэл би энэ дээр за 2.4 их найдаж чинь. За 120,000 айлын орон сууц ингээд баригдах юм байна зүү. Хувай нэг айлын орон сууц 200 сая төгрөг. 200 сая төгрөгөөр нийслэл барилгын бизнес хийх гэдэг байгаа юм уу гүм гэдгийг асуулт үүсч байна. Энэ дээр тэгвэл нэгдүгээр нь одоо энэ гадаа дөрөв хариуцсан манай орлогч. Одоо уучлаарай гадаа дөрөв хариуцсан гэдээ хэлчихлээ. Хариулт өгмөр байна. Хоёрдугаарт нь дотоод дөр. Бөөрлжүүдийн цахилгаан станцын энэ зөв. Гэтэл өнөөдөр хүртэл эрчим хүчний бодлого чинь эрчим хүчний яамаас сэн газраас зангидод явдаг гэсэн. Өнөөдөр ягаад гинт нийслэл рүү орж ирч байгаа юм? Би нэг бол гайхаж байна. Тэгээ энэ дээр ямар үнэлэл гарч ирээд өнөөдөр гинт нийслэл эрчим хүчний энэ үрийг өөрийнх нь нуруунд дээр авах болов. Гуравт нь дахиад би дотоодын үр хариуцсан орлогч дараас сууя. Үр бонд гэдэг бол одоо санхүүгийн зах зээл дээр байгаа санхүүжилтийн нөөцийг татаад авчдаг. Өөрөвлөл өөр бизнесийнхэн, хувийн хвшлийнхэн бизнесийн зээл авах гэсэн тэр боломжийг засгийн газар юм уу нийслэл өнөөдөр булааж авах тухай асуудал байхгүй юу? Нөгөө хувийн хвшил чинь дахиад олдохгүй. Энэ талаар судалсан юм байгаа юм уу? 1.5 их найдын алдагдaltaй улсын төсөв батлагдсан өнөөдөр 3 их найдын юм дахиад ярьж байна. За яг хуу 2.4 гадаад дахиад 500 тэрбумын
Тулгатлалагчо та ер нь маш буруу ойлголттой ш. Саяны таны тэр авдаг жишээ мишээл айгүй тийм ядмаг жишээ. Нийслэл бонд гаргаад асуудлаа шийдээ, цэвэрлэгээ боломжийн асуудлыг шийдээ. Эргээд эрэгчл улсын төсөв дээр барилга отоогийн сайдэр энэ туулник коллекторын мөнгийг хот төлүүлээ. Дээр нь замын сангийнхаа 25-26 онд замаа нөх, замаа хучих зардлыг өрчилж аваад эдийн засгт одоо хэмнэлт үүсгэе гэдгийг дүү охиныхоо ломбардд найз залуугийнх нь тавиад тууж байгаа бүгдтэй ерөөсөө зөвлөж болохгүй шүү дээ. Хоёрдугаарт энэ эрчим хүчний төслүүд дээр үнэхээр арга ядаад хот өөрсдөө оролцож байгаа. Хэдүүлээ нэг л хотод амьдарч байгаа. Өнгөрсөн жил Монгол улсын эрчим хүчний хэрэглээ 11 сарын сүүл гэхэд 1634 мегаватт хүрсэн. Өөрөөр хэлбэл Монгол улсын суурилагдсан эрчим хүчний чадлаас даруй 200 мегаваттар илүү гэрсэн. Энэ жил энэ одоо дахиад дутагдал бүр илүү гарах магадлал өндөртэй байгаа. Тэм учраас Улаанбаатар хот хөгжи, дивжи гэд маш олон том мега төслүүд хэрэгжүүлж идэг. Энэ төслүүдийн гол одоо шаардлагатай зүйл нь эрчим хүчний одоо эрчим хүч хардна. Метроны төсөл, LRT, BRT одоо бусад бүх төслүүд эрчим хүч. Энэ сэлбэд дэд төвч гэсэн эрчим хүч. Тэм учраас арга ядаад би бас өмнө нь засгийн газрын гишүүнээр ажиллаж байсан үеийн үед ажил хаана гацдаг, ажил хаана доголдог гэдгийг гадралдаг үеийн үед энэ асуудлыг бид нар өөрсөн дээрээ санхүүгийн дарамт эрсдэл учруулахгүйгээр авъя л гэж өөрсөн дээр авч байгаа. Таны саяны хэлж байгаа тоо их буруу байна. 2024 оны улсын төсөв батлагдахтаа 2024 оны Монгол улсын одоо тавьж болох өрийн дээд хязгаарыг 3.5 их 80 төгрөгөөр баталсан. 3.5 их 80 төгрөгөөр баталсан. Энд юу орсон бөгөөл 5-7 цахилгаан станцын зээлийн баталгаа. За дорнтын эрчим хүчний өргөтгөл, за нөөт уулсруулах үйлдвэр дээр бас гаргах өрийн баталгаа зэрэг ийм төслүүд орсон юм. Энэ төслүүдээс аль нь ч төрүүлж техник эдийн засгийн үндслээ босруулж амжаагүй байгаа учраас энэ боломжийг бид нар ашиглаж засгийн газраас гадаад бонд гаргах өрийнхөө хэмжээг батлуулж авъя гэж бид зүтгэж байгаа. А бид энэ өрийн хэмжээгээ батлуулж авчаад энэ жил зөвхөн барилгын үйлдвэрлэлийн хийж чадах дээд хязгаарын хэмжээнд л бид энэ жилдээ энэ өрийн одоо батлагдсан хязгаар дотроос ашиглая. Эргчл барилгын сэзэ эхлэхэд дараагийнхаа траншиг гаргая. Ингээд энэ төслийг 2026 он гэхэд бид нар бүтэн дуусгая л гэж. Өөрөөр хэлбэл энэ цэвэр Монгол улсын бусад яамдуудын явуулж байгаа төсөл хөтөлбөрүүдтэй нийслэл өөрөө өрсөж энэ 3.5 гэдэг их 80 төгрөг доторх өрийн хязгаар дотор бид нар өрсөж өрийнхөө хэмжээг л батлуулж авах гэж байгаа. Нэгдүгээр процесс юм аа. Хоёрдугаарт та эргэж сан хараарай. Өрийн удирдлагын тухайн хувьд Монгол улсын дотоод бонд өрийн гадаад бондын юмнэр нэмэгдэж бичигддэггүй юм аа. Тэгэхээр тэр хэдүүлээ энэ дээр улсаа хөгжүүлээ гэж гал нэг ийм агуулгаар явж байгаа шүү. Хүүхчээ одоо хэлгэнэ. Энийг гадаад зах зээл, дотоод зах зээл шийддэг. Хэрвээ нийслэлийн иргэдийн урал захирамжлаад гадаад бондыг тэдийн хязгаар дотор гаргах биш. Энийг хэн мэдгүүгэл Америкийн нэгдсэн улсын холбооны нөөцийн бодлогын хүүгийн хэмжээнээс шалтгаална. Би танд алхимичдгээд ном өгье. Та нэг уншаач. Өнгөрсөн жилийн бестселлер болсон ном байгаа. Энэ дээр энэ гадаад зах зээл, гадаад өрийн бичиг гаргахтай холбоотой суур ойлголтууд явж байгаа шүү.